Yeah, trendsetter. Whoa, league of my own, it don't get better. No, read what I wrote, I'm a bestseller. За фестивал болох гээд яг нэг өдрийн дараа маргааш фестивал болох гээд амар цав байна. Тэгээд яг ингээ харахаар одгүй чи юуны төлөө фестивал хийгээд байгаа. Яагаад энэ олон ажлыг санаачлаад ангил хүмүүс аяа хүсэж байгаа. Тэгэхээр ингээл дандаа ярьдаг агарын чанар нэмэгдүүлээ амьдралаа гоё болгохыг. Яагаад гэвэл агарын чанар нэмэгдэхээр бидний амьдралын чанар нэмэгдэж байгаа учраас яг фестивалыг тэр тундаа цэцэн урмад тарьдаг ногоон байгууламжийг нэмэгдүүлдэг хүмүүсийн оролцсон гоё баяр хийж байгаа. Тэгээд тэр нь маргааш нөгөөдөр түүний маргааш буюу тав тагсан 3 өдөр болох гэж байгаа. Тэгээд зөвхөн цэцэн урмал авах биш. Энчээ ирж яаж би амьдралын чанараа нэмэгдүүлэхэд 20 нэмрээ оруулах юм. Цэцэн урмал тарих нь ямар давуу талтай юм. Тэгээд мөн тайзны маш олон хөтөлбөр гэдэг ингээд хүмүүсийн дуртай уйдаадаг маш олон гоё entertainment юмнуудыг санаачлаад тэгээд тэрний байгаль дэлхийн шийдэл болох цэцэн урмалын соёлыг түгээх нартайгаа хамтраад фестивалаа маргааш ингээд зохион байгуулагч нь та арай өөрийнхөө эрүүн цариныг ч гэсэн ургамалгүй байгаа юм шүү дээ. Тийм бол заавал ирээрэй гэж хэлмээр энэ ч та ургамал авахгүй ч гэсэн тэр ургамлыг харж мэдэрч баясаж цэвэр агаараа амжих боломжтой. Ингээд маргааш болох фестивалдаа бүгдээрээ маш их цэцэн ургамалтай аз жаргалтайгаар уулзцгаая.